Төзөгчтэй тэгэхээр авилгын эсрэг үндэсний чуулган өнөөдөр эхэллээ. За энэ чуулганаар Монгол улс авилгатай тэмцэхэд ямар одоо хөтөлбөр бодлого цаашид хэрэгжүүлэх вэ гэдэг асуудлаар ярилцах юм. Улс төрийн намын санхүүжилтийн тухай асуудал тулгунтсан асуудал болж байгаа олон нийтийн шүүмжлэл ихээхэн дагуулдаг. Тэгвэл үүнтэй холбогдуулаад бид улсын хурлын гишүүн мөнх цэцгээс зарим зүйлийг тодруулж байна. Улс төрийн намын санхүүжилтийн тухай хууль өөрөө ил тод биш, шилэн биш гэдэг ийм одоо шүүмжлэлд их хүртдэг. За одоо энэ авилгын эсрэг үндэсний чуулган дээр улс төрийн намын санхүүжилттэй холбоотой асуудлаар тайлбарлалт өгч байна. Яг гол гол асуудлуудыг бидэнд тайлбар. За тэгэхээр энэ Монголын аршлын 30 жилийн түүхэнд бол улс төрийн намын санхүүжилт орсон асуудал шийдвэрлэдэг ирсэн. За улс төрийн намын санхүүжилт хаалттай. За дээр нь одоо бизнесийн болон одоо тодорхой ашиг сонирхлын бүлгүүдийн нөлөөнд байдаг сонгуулийн болон улс төрийн зардал асар өндөр. А тэр утгаараа одоо улс төрийн өрсөлдөлтөд шударга бас байдаг. За энэ маань одоо Монгол улсын авилгалын энэ зэрэг бас ихээхэн унгаадаг нэг гол хүчин зүйл. Тийм учраас 2019 оны үндсэн нэмэлт өөрчлөлтийн дагуу улсын намын санхүүжилт түүний зарцуулт орлого ил тод байж намын санхүүжилт одоо олон нийтийн оролцоо хяналт тавина гэсэн ийм агуулгаар бол улс төрийн намын тухай хуулийн шинэчлэн найруулга бол одоо бичигдэж байгаа. Тэгэхээр улс төрийн намын тухай хуулийн одоо шинэчлэн найруулгын хамгийн гол асуудал бол намд олгож байгаа төрийн санхүүжилт болон намын одоо өөрийн орлого за мөн одоо гишүүдийн татвар хандуу за мөн одоо намын бусад үйл ажиллагааны бүх орлогууд маань олон нийтэд ил тод болно. За дээрэс нь одоо намын одоо тодорхой зардлууд, намын сонгуулийн зарлыг бууруулах энэ чиглэлээр бас механизмын одоо зохицуултууд орж байгаа. За мөн одоо улс төрийн намд олгож байгаа төрийн санхүүжилтийн зарцуултыг бас тодорхой зааж өгч байгаа. За өмнөх хуулиар бол одоо улс төрийн намд олгож байгаа төрийн санхүүжилтийн зарцуулт нь тодорхойгүй байсан. За дээр нь одоо аудитын болон одоо бусад шаналт, хяналт шалгалт маш тодорхойгүй явж ирсэн учраас маш их тийм одоо эрсдэл үүсгэдэг ийм орчинд байсан. Тэгэхээр шинэ хуулийн одоо шинэчлэн найруулгаар бол улс төрийн намын санхүүжилт за бүх орлого зарлага ил тод байна. Сонгуулийн төв байгууллагууд одоо жилд 2 удаа тайлгаа мэдүүлнэ. За тухайн одоо намуудаас ирсэн тайланд төрийн аудитын байгууллага хяналт шалгалт хийнэ. За улмаар одоо тухайн одоо намын санхүүжилт болон зарцуулалтад ямар нэг одоо хууль бичигчл байх юм бол намд олгож байгаа төрийн санхүүжилтийг зогсоох. За мөн одоо хэрэв тухайн одоо санхүүгийн алдаа зөрчил маань ноцтой бөгөөд тодорхой одоо хэмжээд авсан байх юм бол эрүүгийн болон одоо бусад хариуцлага хүлээлгэхээр ийм заалтуудыг бол оруулсан байгаа. Шинээр одоо үүсэн байгуулагдж байгаа нам санхүүжилт байхгүйгээс болоод тухайн нэг бизнес эрхлэгчээс ч одоо хандиваад босгочихсон тохиолдолд энэ өөрөө авилгыг одоо өөрчлөх нэг субъект болоод байна гэж үзэж байна шүү дээ. Тэгэхээр энэ тал дээр ямар өөрчлөлт? За тэгэхээр одоо Монгол улсын энэ одоо 30 жилийн арчлын түүхэнд бол нийт 40 гаруй улс төрийн нам одоо байгуулагдсан байдаг. За үүнээс нэг 10 орчим нь одоо татан богдох болон одоо бусад намтай эвлэлд нэгдэж өнөөдөр бол 35 нам дэж хөтөлбөртэй байгаа. За эдгээр 35 намын маань одоо нийлээ тавь нь бол тогтмол үйл ажиллагаагүй. За мөн одоо тухайн намыг үүсгэн байгуулж гэдэг юм уу эсвэл аль нэг одоо компани за нэг бол одоо бүлэглэлүүдийн санхүүжилтээс шууд хамааралтай байна. За энэ маань одоо Монголын арчлыг одоо хойрч ирж байгаа нэг томоохон одоо За тийм учраас одоо улс төрийн намуудад гарааны төрш өрсөлдөөнийг олгох за тодорхой одоо санхүүжилтийн болон одоо бодлогын дэмжлэг үзүүлэх энэ асуудлыг одоо мөн одоо хуулинд бол тосгож байгаа. За тухайлбал одоо өнөөдөр бол зөвхөн улсын хурлын судалтай намууд төсөөс одоо дэмжлэг авдаг бол улсын хурлын сонгуульд нийт сонгогчдын 3 юм уу 5% одоо санал авсан нам төсөөс одоо тодорхой хэмжээний дэмжлэг авна. За энэ дэмжлэг маань одоо тухайн намыг одоо бодлогын институт болгох иргэд олон нийтэд одоо үзэл барил мөрийн хөтөлбөрөөр түгээхэд зарцуулагдана. За тэгээд төсөөс санхүүж авч байгаа бүх нам бол эргэж одоо хатуу ханиуслаг за хяналтын одоо зарчмаар тайлагнах хэрэгтэй байгаа. Манай одоо намууд шилэн байж чадж байна. За тэгэхээр энэ улс төрийн намуудын одоо үйлчлэл байгаа 2005 оны хуулиар бол намууд одоо санхүүгийн тайланда аудит хийлгэж олон нийт мэдээлнэг заасан байдаг. За харамсалтай нь одоо намуудын одоо аудитын тайлан за мөн олон нийтэд мэдээлэх үйл авч манад маш тогтмол бус цөөхөн хідэн намууд одоо хаяа дээр мэдээлдэг. За яагаад юм байна гэхээр аудитын тайланд одоо олон нийт мэдээлэх арийн мэдээлээгүй тохиолдолд тухайн намд ямар нэг одоо эрхцүүлэн хариуцлага хүлээлгэж байгаа тийм залт байхгүй. Өөрөөр хэлбэл одоо тухайн намын сайн дурын хэрэг болчиход байгаа. За тийм учраас өнөөдөр бол одоо Монголын улс төрийн намын санхүүжилтийг одоо шилэн байна гэж хэлэхэд хэцүү. За өчтөр хуралцсан одоо Монгол Ардын намын 30-р хурлаар Монгол Ардын намын авилгатай тэмцэх одоо гол бодлогын нэг нь бол намын санхүүжилт шилэн болгож олон нийтэд ил тод мэдээлнэ гэж санаачлаг гаргасан. За энэ бол одоо бас Монголын улс төрдөх одоо намуудын анхны санаачлаг байгаа. Цаашид бол хуулиараа энийг бол хуульчлаад явах нь зүв байгаа.
Адилхан нөхөн баг адилгаас одоо болж Монгол улсад учирсан хохирол 10 их найд гарсан байна гэдэг ийм тав үзүүлэлт яваад байна. Энийг эргээд барагдуулах байдал өнөөдөр манаас дөнгөж 10 орчмын хувьтай байна л да. Тэр та энэ дээр юу хэлэх вэ? Энэ дээр нөхөн барагдуулах энэ үйл ажиллагаан дээр таны оролцоо юу байх вэ? За тэгэхээр усыг хуралд авилгатай тэмцэх бүлэг байгуулагдсан байгаа. За бидний одоо 6 гишүүний бүлэгт бол ажиллаж байгаа. Тэгэхээр бидний хувьд бол одоо авилын гэмтрийн илрүүлэлт за мөн одоо авилга албан тушаалын гэмтрэх тоноох одоо ялын бодлого илүү оновчтой болох за тодорхой заалтуудыг чангатах за дээр нь одоо тодорхой албан тушаалын болон авилын гэмтрэхт гэмтрэх хялбаршуулсан журмаар шийдэх явдлыг бас цоцлох за мөн одоо авилын гэмтрэгээс учирсан одоо хохирлыг нөхөн барагдуулах буюу хохирлын нөхөн төлүүлэх за хууль босоор олсон одоо орлогыг улсын орлого болох зэрэг авилгын эсрэг хуулийн одоо тодорхой заалтууд дээр бид нар бол санаачлан ажиллана гэж одоо цэцгэж байгаа. За ер нь бол одоо төрийн өмч за төрийн одоо худалдан авалт тендертэй холбоотойгоор маш олон төрлийн авилгын болон албан тушаалын гэмтэр гардаг. За энэ дээр бид нар одоо холбогдох хуулийг чангатах төрийн өмчийн оролцоотой аж ахуйн нэгжүүдийн санхүүжилтийг ил тод болох за тендерийн одоо зарцуултыг ил тод болох тал дээр бол ажиллах хийн. За тухайлбал одоо устрын намын тухай хуулийн шинжилсэн арилгын төсөл дээр төрийн худалдан авалт тендер оролцсон одоо компани аж ахуй нэгж иргэд усрын намд ханд өгөхийг хориглож байгаа. За мөн одоо энэ тендерт оролцсон аж ахуй нэгж иргэдээс 4 жилийн хугацаатаагаар одоо ханд өгөхийг мөн хориглож байна. Өөрөөр хэлбэл одоо Монголын устр илүү шилэн болох хэвээр. За үүний тулд намын санхүүжилт, за намын санхүүжилтийн одоо хариуцлага зэрэг одоо ил тод болгоно. За дээрэс нь ер нь одоо сонгуулийн зарлыг буюу устрын сонгуулийн зарлыг одоо бууруулах хэвээр санхүүжтэй болох одоо баг одоо шилэн баг хэмжээний одоо иргэдийн татвар хандвас бүрдсэн байх ёстой гэдэг агуулгаар бол устрын намын тухайн шинэсэн найруулга бол бичигдэж байгаа. Төрийн өндөр албан тушаалтнууд ялангуяа улс төрчид авилгад нэр холбогдсон боловчиг авч байгаа шийтгэл ял нь хангалттай биш байх гэдгийг одоо иргэд хэлж байна шүү дээ. Ялангуяа торгох заалтаар гараад байна. За энэ бол ижил тэгш биш байна гэдгийг. Тэгэхээр энэ эрүүгийн хуулийн дээр өөрчлөлт оруулах шаардлагатай гэж олон нийтийн зүгээр шаардаад байна. Энд өөрчлөлт орох болов уу? За тэр эрүүгийн хэрэг хянаж шийдвэрлэх тухай хуулийн заалтаар бол гинтэрийг одоо шийдэх процессыг илүү одоо хурдан шуурхай болгох за гинтэргийн одоо илрүүлэлтийг чангатах, илрүүлэлтийг сайжруулах үүднээс энэ хэрэг хэлбаршуулсан байдлаар одоо шийдэх юм журам байгаа. За энэ журмаар бол одоо тухайн гинтэрийг одоо хүлэн авилга авсан албан тушаалтны гинтэрийн хүлэн шүр тохиолдолд одоо шүүгч прокурорт одоо ял наймаалтсан зарчмаар буюу олон улсын ийм зарчмаар одоо хэрэгэ арай хөнгөрөвтөр байдлаар одоо шийдвэрлэх юм боломжтой байгаа. За тэгвэл яг Монголын өнөөдрийн нөхцөлд бол яг авилын гэмтрэгийн улмаас дуус хоорондоо очирсан охиролтой тухайн одоо гэмтрэг ногдолж байгаа ялын бодлого маань бас шудраг бус байна. Өөрөөр хэлбэл ялын бодлого маань илүү зөөлөн байна гэсэн иргэдийн шүүмжилж байна. Одоо манай хуульчид гэсэн энэ тал дээр бас байр суурь илэрхийлж байна. За тэгэхээр одоо цаашдаа усыг хурлын болонгод хуульчин байнгоор нэг гүшүүд бид нар бол энэ эрүүгийн гэмтрэгийн тодорхой заалтууд тэр дотор одоо авилга албан тушаалын гэмтрэгийн тодорхой заалтуудыг одоо өөрчлөх авилгын эсрэг хуулинд бас нэмэлт өөрчлөлт оруулах гэлээр бас ажиллана. За маш гоё. За үзэгчтэй бид тэгэхээр авилгын эсрэг үндэсний форм бас тав хүнд мэдээллийг дамжуулж байна. Авилгын эсрэг үндэсний